За, сайн байцгаана уу? Одоо ингээд өнөөдөр бууз хаяж байна. Чи гурилаа яаж хэлээд байгаа юм бэ? Яаж яаж Багшаа. Энэ бүр жимд явцсан бууцны гурил хийгээд байгаа юм уу? Ээ ши. Багшаа. Арайч. Арайчтэй. Энд бол ингээд манай яа. Оо, энд баг болоод энэ багшаа. Энэ онцордог хүүхд. Одоо чи энэ нөгөө наалтад байгаа сте. No. Чи энэ гурлаа явах бол ингэ Эргүүлээд энэ гурлаа хэрэглэсэн. Энийг яаж байгаа нэг яаж за их юм уу? Энэ дээр тавих юм уу? Тий. Багшаа, тэгээ наач цэвэрхэн ч юм уу дөө. Хөө, энэ барыг би барыг нэг үнхээ дуусгах буузаагүй юу, энэ сайхан бууз. Манай амар том юм. Манай ээж өө барыг би дүүрэх таа хазж ийж дуусдаг бууз. Гэсэн арчаа яваараа би тийм бууз ч юм. Оо яа зэмсэн чална. За, энэ манай гож хам сайн хэлдэг нэ. Гэтэ надаас сайн биш л дээ. Тарга маань тэнд байна. Энэ ингээд бууцны баг байна. За, чи биш. Би шатаа. За, ингэхүү манай буусны баг ажиллаж байна. Буусны баг болно. Одоо энэ чинь чинх маш амархан заяа. Махыг хавчуулаад хоёр талын ингээл энийг нь ингэж битүүлээд нөгөө тийш нь харуулаад ингээд. Би баажгүй. Ингээд манайх Нэ миний амшаа би аваа. Манайх сая 45 минутанд хам бууз хийсэн байна. Нэг бууцыг миний юмшаа. Амар та. За, одоо хэдүүлээ цэвэрлэгээний баг руугаа явцгаая. За, шатар гарлаа. Тэгээд давхар Леонардо. Энэ хоёр нам загнаад байна. Би баг гой махаа хэрчээгүй ирсэн бол баг дайм болох нэ. Бэлдээд байж байгаа чинь. Мөг юу? Мөг.